Сайн байцгаана уу ерхэн мэндэд үзэгчтэй. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Энэхүү бичлэгээр Snapfire болон Void Speed гэсэн хоёр шинэ багцын талаар оруулсан байгаа. Та бүхэн шимтэн сууж таалан болгоно уу. Цахим спортыг дэмжиж ажиллаж байгаа байгууллагуудаа баярлалаа. За үзэгчтэй Void Speed-ийг хамтаа сонирхож үзье. За нэгдүгээр хэсгийн үед бол энэ Remnant үдэх боломжтой тэгээд таталтыг ингээ хийдэг 1.2-оос 1.8 секундын хугацаанд бол таталтыг хийнэ. 0.4 секундын хугацаанд ингээ идэвхтэй болох нь байна. Тэгэхээр энийг бол доош хийх бас боломжтой л гэж байна л дээ. Google гараад ирэнгүүт нь шууд агертаа зогцддаг юм уу? Баригдахгүйгээр явчих боломжтой. Тэгээд 20 секундын хугацаанд ингээ амьд үйждэг гэдээ байна. Тэгээд ойртхон бол ингээ татагдаад ирсэн. Юу ч хийж болохгүй нэ. За дэмжигчний хувьд бол 90-270 дэмж үзүүлэх боломжтой. Кулдаун 11 мана зарцуулалт 100 гэхээр бас нэг тийж амар удаан хүлээгээд байдаггүй. Хурдан эргэжчдэг мана зарцуулалт нь ч гэсэн бага гэж тооцогдхоор юм байна л да. Хоёрдугаар скилийн хувьд бол 1.3 секундын хугацаанд алга болж байгаа л аль нэг талдаа гараад ирэх боломжтой. За тэрийг нь мэдээд шууд хүүхдэг ч юм уу, импиле маш хой оруулдаг ч юм уу, тиймэрхүү тоглолтууд бол тэгэхээр протоколд болох нэ. За 2 дугаар скил нь бол дэмэжтэй 140-с 380 энэ яг хурдан иргэдэм бэ. Котлин чакра мэжик ороод ирэх юм бол тэгээд энэ хоёр скил дээрэс нь 3 дахь скил нь бол хурдан хугацаанд идэвхжээд байх боломжтой байх нэ. За 3 дугаар скилийн хувьд болохоро шилд хамгаалт. За ингээ хүмүүсээс ерөөдөө цусыг нь аваад өөр дөр хамгаалтыг бий болгочтой юм байна. Үйлчлэлийн хугацаанд болохоор 10 секунд байсан. За тэгээд 50-аас 200 дэмэж ингээд хамгаалаад байх боломжтой юм байна. Эмбер спич мэжикл дэмэжний хамгаалалттай байдаг шүү дээ. Энэ болохоор физикл дэмэжний хамгаалалт байна. Дээрэс нь энэ скилийг дисплдэх боломжтой. Энэ үс үгүй гэхээр идэхгүй болгож болно гэсэн үг. Хамгаалалт байх боловч болно гэсэн. Спиний 3-аа бас ойрлцоо. Төстэй скил байна. За вилтийн үед болохоор юу нэг си чин дэмэжний үед бол 150-аас 250 дэмэж. За тэгээ энэ нь болохоор баш маш местро ментрол зэрэг орчих байлгүй дээ. Хүбэ. За баш местро мороо тэгээд ударшуулаад байгаа тавх харж баах. За энэ ч баг задуурлуугаа адил юм байна да. Задуурлуугаал баатар байна да тий. За хамгийн ихдээ 2 чаржлагдах боломжтой. 2 цагтай байх боломжтой гэж байна. Рейнжний үед бол 600, 800, 1000 явчихсан юм байна. Аа бас эргэх хугацаа нь 25 секунд, 20 секунд, 15 секунд гээд буураад явчих нэ. За ингээд талантыг танилцуулъя. Void Spirit-ийн мана нөхөлд damage нэмэлт 10 дахь талант дээр, 15 дахь талант дээр. За Remnant нь 300 радиус дотор байгаа алга болсон баатарыг харах нэ. Одоо жишээ нь ингээд Акс ингээд алга болсон явчлаа л дээ. Нэгэ тавьчлаа л дээ. За ингээд харагдах нь шүү дээ. Харагдж байгаа одоо ингээд өнгөөр нь илэрж шүү дээ. За ингээд хараад олчих нэ. Одоо ямар гэж чи талд вэ? Рики Мири, Рики Мики баунти антер энэ төр бол зүгээр. Амжирахгүй нэ шүү дээ. Ийм шудраг бол зүйл ээж болохгүй гэж. За ингээд 20 дахь талант дээр дэмэж нэмэлт завилтынх нь за цэглэгдэх хугацааг багасгаж өгнө. За 25 дахь талант дээр бол 2 дугаар скил нь станта болж гисэн байгаа. Хөөп 2 секундын стан биш 3 секундын стан уушлаараа. За дээрэс нь нөгөө талд нь болохоор 200% критикал арах боломжтой. Ингээд дэрчж байгаа маа. За мэдээж бааштай местром тоол энэ ингээд давхар ороод явчихнаа. За ийм баатар байх. Нэ void spirit гэж. Ийм баатар бол Snapfire. За эмгэн байгаа. За нэгдүгээр скиллийн хувьд болохоро газар дараал буудах нь байна. За удаашулна. А 100% удаашулна. За 450 range-тэй 1 секундын хугацаанд удаашулт нь идэвхтэй байна. За BKB ашигласан тохиолдолд ерөөсөө орохгүй magic damage-ээр тооцогдно. 80-аас 290 damage-ийг үзүүлэх боломжтой. Cooldown-ч гэсэн их баг харагдаж байна да. За 2 дугаар skill нь айгүй хөөрхөн байгаа юм.
За 2 дугаар скиллийн үед болохоор хөндөө өгч болно, өөр дээр бас өгч болно. Воп. Алло, хүүхдүүдээ та нарыг стандарт зодоод өгье л доо. За гэдэг скилл байх нэ. Хөндөө өгч юм бол хонгор минор өгшөө. Бүгдийн надад өг. Гэт оруулах нь байх нь байна. За 3 дугаар скилл. За 2 дугаар скиллийн үед бол дэмэж 9-с 300 дэмэж, станы үед бол 1.4-с 2 секунд юм ста. А кулдаун удаан юм байна те. Тийм билгүүдээ. Тэгэхгүй бол бас жоох утгагүй л болчихвол. Өөр дээр болон хүмүүс баатар дээр хөжлөө. Эсрэг талд ирээс өгч болохгүй. Эсрэг талдлынха баатруудыг оруулж ирэх. Тийм ямарч боломж байхгүй. Зэм сайхан чигнэмэг байна да. 3 дугаар скиллийн хувьд за энэ шокет бэрэж буюу одоо жарик хофтрийн 1 дугаар скиллтэй адилхан. За кулдауны хувьд бол жоохон удаан л юм байна эхнээсээ бол. Улан зоцох гэдэг ааш тий. 6 стактай. Тэгээ идвчүүлээд ингээд бэжэж болно. Идвчсэн тохиолдолд ингээд утаа манарх нь байна. Тэгээ дуусахаас өмнө мэдээ цохилгийг хийх юм бол хурдан цохих боломжтой. Дэрэс нь range дээр юм байна л да. Сайн үл холоос зодж гарагдаж байна. Range-ний үед 75 бас 300 range-д нэмэхнэ. За энэ дээр мэдээж нөгөө bash maelstrom гэдэг айтмууд авчихсан бол тэгт. Бид л мэдээж ороод байх болно. Илүү гоё болох нэ. За тэгээ үлдэх нүд бол ингээд замбрааг үрэнжтэй. Хамгийн аимшигтай. За энэ бол удаашруулна. Удаашруулна. За 8-ыг шидэх боломжтой л байна. 275 рейнжтэй. За дэмэжний хувьд бол 175-аас 325 бас шатаанаа энэ. 50-аас 100 дэмэж шатаанах юм чи. Утгагүй л харагдаад байна юм да. 1 2 3. За 3 секундын хугацаанд ингээд идэвхтэй байх нэ. Нөгөө нэг ravage enter дээр нь ингээд сайхан шидэл өгч. Энэ дэгтээ дэмэж нь бүр амар дэмэж л ороод байна да. За ийм сайхан батар байх нэ. За талантуудын үед. За Snapfire-ийн талантуудыг хамтдаа сонирхцгоё. 10-р талант дээр цус, за move speed нэмэлт, 15-р талант дээр нь хөөрхөн талант ороод ирсэн байна. Жишээ нь одоо line-ийн үед бол ингээ багцтай байлаа гэж. Хоёроо үед цус нь өгөгдөж байна. 15-р талант дээр одоо жигнэмгийн үйлчлэл орж байгаа тохиолдолд 250 зүсийг нөхөж өгнө. Нөгөө талд нь болохоор за 1-р скиллах нь damage нэмэлт байна тийм. 20-р талант дээр за 3-р скиллийн хувьд буюу leech shredder скиллийн хувьд бол за өөрийнхөө damage ингээд damage-ийг бас өсүүлэх боломжтой. Өмнө нь болохоор 30, 45, 60, 75 гэсэн damage-үүдээр ерөөхдөө 6 удаа цохилт хийж damage-ийг үзүүлдэг байсан бол одоо өөрийнхөө damage-ийг дээр нь ингээд оруулаад ирэх боломжтой байх нэ. 25-р талант дээр за үлтийнх нь авууштара. 20-р талант дээр нөгөө талд нь болохоро за энэ удаашуулт орж ирсэн байна. Удаашуулт орж ирсэн байна. 25% move speed удаашуулна. За 25-р талант дээр 1-р скиллийн хувьд буюу scatter blast скиллийн хувьд бол 3 секунд юм disarm болно. За нөгөө талд нь болохоро өлтийнх тоог ингэ нэмэх боломжтой байх нэ. Өмнө нь 8 удаа ингэ бууддаг байсан бол одоо дахиад 8-аар нэмэгдээд нийтдээ 16 удаа буудаг болох нэ гэд. Эм сайхан баатар битэнд өгсөн воловдо баярлаа. Цахим спортыг дэмжиж ажиллаж буй wu.com сайтуудаараа үйлчлүүлээрэ залуусаа.